Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? За, бид өмнөх хичээлээр мэндчилгээг хэрхэн ямар бүтэцтэй байдаг мөн ямар мэндчилгээг хэрхэн бичих бүтэцтэй танилцсан байгаа. За, тэгвэл өнөөдрийн хичээлээр бүгдээрээ бүтцийн дагуу мэндчилгээ бичиж сурнаа. За, хүүхдүүд, та бүхэн багш нь өмнөх хичээлийн төгсгөлд сануулсан монгол хэлний ном дэвтэр мөн амьдруулжин өнгийн цаас хайж цавуугаа бэлдсэн байх. За, мөн хажууд нь бусад өнгийн цаасаа ч гэсэн тавиад бэлдсэн байгаарай, хүүхдүүд ээ. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг эхлүүлцгээе. Багштайгаа хамтраад өнөөдрийн сар өдрөө сэдэвтэйгээ тавья. Гуравдугаар сарын 13. За, хичээлийн сэдэв: бүтцийн дагуу мэндчилгээ бичих. Бүтцийн дагуу мэндчилгээ бичих. За. Сэдвээ тавьсан бол багш руугаа анхаарлаа хандуулаарай. За, бид өмнөх хичээл дээр мэндчилгээг бичихдээ мөн уншихдаа ямар бүтц гурван хэсгээс бүтдэг гэж ярилцлаа, хүүхдүүд ээ. Эргээд нэг саная. За, мэндчилгээ маань эхлэл, гол, төгсгөл гэсэн гурван хэсэгтэй байгаа. За, хүүхдүүд, та бүхэн хичээлээ сэргээн санахын тулд сэдвийнхаа доор эхлэл, гол, төгсгөл гэсэн гурван үгээ зайтай бичье. За, багштайгаа хамт бичээрэй. Эхлэл, гол, төгсгөл. За, багшийнхаа бичсэн шиг зайтай гурван үгээ бичье. За, хүүхдүүд ээ, эхлэл хэсэгт юу бичдэг билээ? За, эхлэл хэсэгт бол хэнд зориулж бичихээ боддог байгаа, тийм ээ. За, эхлэл хэсэгт мөн хичээлээ сэргээн санаад эхлэл хэсэгт хэнд бичдэг. За, тэгвэл гол хэсэгт юуг анхаардаг билээ? Гол хэсэгт яагаад, юуны учир мэндчилгээ бичих болсон бэ гэдгээ тодорхойлно. Өөрөө тэрийгээ сайн бодох хэрэгтэй, тийм үү, хүүхдүүд ээ? Тэгэхээр яагаад мэндчилгээ бичих болсон бэ? Яагаад мэндчилгээ бичиж байгаагийн учир гол хэсэг дээр гарч ирнэ. За, тэгвэл төгсгөл хэсэгт юу бичдэг билээ, хүүхдүүд ээ? За, мэдээж хэн нэгэнд мэндчилгээ бичихдээ тухайн мэндчилгээ хэнээс хэнд очиж байгаа гэдэг нь тодорхой байх ёстой. Хэрэв нэрээ бичихгүйгээр мэндчилгээ бичих юм бол тухайн мэндчилгээг авсан хүн хэнд баярлаж, хэнд талархснаа илэрхийлэхээ мэдэхгүй болно шүү дээ, хүүхдүүд ээ. Тэгэхээр төгсгөл хэсэгт бичсэн хүний нэрээ бичнэ. За, нэрээ бичснийхаа дараа юу бичдэг билээ? Нэрээ бичсэн дараа он, сар, өдөр. За, эдгээрийг бичдэг. За, мэндчилгээ уншихдаа эхлэл, гол, төгсгөл хэсгээ анзаарч уншина. Энэ мэндчилгээ хэнд зориулагдаад байгаа юм? Яагаад бичсэн юм? Мөн хэнээс вэ гэдг нь энэ зүйл. Гурван хэсгээс тодорхой харагдана. За, хүүхдүүд, та бүхэн одоо багш руугаа анхаарад мэндчилгээг уншихдаа энэ алхмуудаар уншдаг бол одоо бичихийн тулд ямар алхам баримталдгийг хамтдаа харцгаая. За, мэндчилгээ бичихийн тулд эхлээд зорилгоо тодорхойлно. Зорилго тодорхойлно гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр би яагаад мэндчилгээ бичих болсон юм? Мөн би хэнд мэндчилгээ бичих юм? Бичих гэж байгаа хүнээ бодно. Үүний дараа мэндчилгээ бичсэн хүний нэр байх хэрэгтэй. За, дараа нь юу вэ, хүүхдүүд ээ? Дараа нь тухайн мэндчилгээ бичсэн он, сар, өдөр. За, тэгвэл мэндчилгээг бичихдээ мөн хоёр алхам энэ дээр маань нэмэгддэг байх нь байна. Тэгэхээр тухайн мэндчилгээгээ бичээд уншаад үзэхээр бас нэг үг нэммээр ч юм уу, эсвэл нэг ганц нэгэн үгийн алдаа гаргасан ч юм уу, хэрвээ тийм тохиолдол гарах юм бол тэрийг сайжруулад тухайн бичсэн мэндчилгээн дээр засдаг байх нь. Тэгээд зассан мэндчилгээгээ дахиж цэвэр нямбай бичиж эцсийн байдлаар мэндчилгээ маань гарч ирдэг. Тэгэхээр хүүхдүүд, та бүхэн одоо мэндчилгээ бичихдээ зорилгоо тодорхойлоод хэнд бичихээ бодоод мөн бичсэн бол нэрээ бичих нь байна, он сар өдрөө бичих нь байна. Түүний дараа мэндчилгээгээ сайжруулна. Сайжруулахдаа тухайн алдаа гаргасан хэсгээ хянаад түүнийгээ цэвэр нямбай дахиж бичдэг байх нь. За, ингээд бидний өнөөдрийн хичээлд Чимгээ охин нэгэн мэндчилгээ ирүүлсэн байгаа. Чимгээ охин анх удаа мэндчилгээ бичиж байгаа учраас биднээс зөвлөгөө авахыг хүссэн. Тэгэхээр Чимгээ охины мэндчилгээг уншаад энэ алхмын дагуу бичиж үгүй гэдгийг хамтран харъя. Чимгээ охин маань тухайн мэндчилгээгээ бичихдээ зорилгоо тодорхойлж чадсан болов уу? Тэр цэргийн баярын мэнд хүргэж байгаа учраас тухайн охин маань зорилгоо тодорхойлжээ. Мөн хэнд бичсэн байна? Чимгээ охин аавдаа бичжээ. Тэгэхээр хэнд зориулж бичсэн тодорхой байна. За, мэндчилгээ бичсэн хүн маань нэрээ бичсэн байна. Охин Чимгээ гэсэн байна. Тэгэхээр энэ алхмыг хийжээ. Мөн тухайн өдрийн он сар өдрөө тавьж. Одоо тэгвэл Чимгээ охины маань мэндчилгээнд сайжруулах зүйл байна уу, хүүхдүүд ээ? За, хайрт аавдаа цэргийн баярын мэнд хүргэе гэж бичсэн байгаа. За, хэдүүлээ хамтдаа сайжруулах зүйл байгаа эсэхийг ажиглаад мэдээж сайжруулсан бол түүнийгээ эцэслэн бичнэ. За, тэгвэл мэндчилгээг бичихдээ ашигладаг үгнүүд байдаг байх нь байна. Одоо тэр үгнүүдийг багш нь та бүхэнд танилцуулъя. Анхааралтай ажиглаад сайн сонсож аваарай. За, багшийгаа энд бичих оронд хүүхдүүд, та бүхэн Чимгээ охины мэндчилгээг дэвтэртээ бичээд аваарай. За, хүүхдүүд ээ, ямар ямар үг ашиглаж мэндчилгээ бичдэг вэ гэхээр баярын мэнд, өдрийн мэнд, за мөн аз жаргал, ажлын амжилт, эрүүл энх, сайн сайхныг хүсье гэж мэндчилгээг бичдэг байх нь байна. За, тэгвэл мэндчилгээг бичихдээ ашигладаг үгнүүдийг сая харлаа. Тэгвэл одоо Чимгээ охины маань мэндчилгээг сайжруулахын тулд цөмөрөө яаж ямар үгийг нэмэж бичвэл Чимгээ охины мэндчилгээ илүү тодорхой гоё болохыг хамтдаа хийж үзье. За. За, энэхүү Чимгээ охины мэндчилгээ байгаа. За, Чимгээ охины мэндчилгээг хамтдаа сайжруулах хүсэлтэй байгаа байх гэж багш нь бодоод хайрт аавдаа цэргийн баярын мэнд хүргэж гээд багш нь дуусгасан байгаа. Тэгвэл одоо эндээсээ хэдүүлээ нөгөө ашигладаг үгнүүдээсээ бичиж нааж үзье. За, Чимгээ охин маань баярын мэндийг хүргэсэн байгаа. Чимгээ охин баярын мэнд хүргэсэн байгаа учраас баярын мэнд гэдэг үгийг энд хэдүүлээ ашиглахгүйгээр үлдээе. Мөн өдрийн мэнд гэдэг үг маань тухайн мэндчилгээнд төдийлөн шаардлагатай үг биш байгаа учраас мөн хойно нь үлдээе. За, ажлын амжилт гэдэг үг маань за энэ баяр болж байгаа учраас ажлын амжилт хүссэн мэндчилгээ биш юм аа гэж үзээд ажлын амжилт хүсье гэдэг үгийг мөн үлдээе. За, тэгвэл хүүхдүүд ээ, аз жаргал гэдэг үг маань энэхүү мэндчилгээнд орох юм бол илүү тохиромжтой гэж багш нь үзэж байна. За, мөн эрүүл энх аавдаа баяр хүргэж байгаа, баярын мэнд хүргэж байгаа учраас эрүүл энх гэдэг үг аавдаа эрүүл энхийг хүсвэл мөн тохиромжтой үг юм уу гэж багш нь үзэж байна. За, сайн сайхныг хүсье гэдэг үг энэ мэндчилгээнд орвол тохирох болов уу хүүхдүүд ээ? За, багш нь бол тохирно гэж үзэж байна. За, ингээд багштайгаа хамтраад орлуулсан үгнүүдээр мэндчилгээг нэг уншаад үзье. За, бид сая тухайн мэндчилгээгээ яасан бэ хүүхдүүд ээ? Сайжрууллаа. Тухайн мэндчилгээгээ бид нар сайжрууллаа. Чимгээ охин маань аавдаа түрүүн баярын мэнд хүргэе гэж бичсэн бол одоо ингээ мэндчилгээгээ уншаад харахаар аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэж байна. За, тэгвэл Чимгээ охины маань бичсэн мэндчилгээ ийм болж байгаа юм байна. За, тэгэхээр бид Чимгээ охиныхоо мэндчилгээг сайжруулсан байгаа. Түүнийг эцэслэн бичлээ. За, одоо эцэслэн бичсэн мэндчилгээг хамтдаа дахин нэг уншъя. За, мэндчилгээ. Хайрт аавдаа цэргийн баярын мэнд хүргэж аз жаргал, эрүүл энх, сайн сайхныг хүсье. Охин Чимгээ 2020 оны 3 дугаар сарын 13 гэсэн ийм сайхан мэндчилгээг хүүхдүүд та бүхэн багштайгаа хамтраад Чимгээ охины анх бичсэн мэндчилгээг сайжруулж эцэслэн бичиж чадлаа. За, одоо хүүхдүүд ээ Чимгээ охиныхоо энэхүү сайхан мэндчилгээнд хамтдаа дугтуй хийе. За, тэрхүү дугтуйг хүүхдүүд та бүхэн өөрийн чин сэтгэлээ бичсэн мэндчилгээгээ хийж болно. За, хамтдаа мэндчилгээгээ хийцгээе. Дугтуйгаа хийхийн тулд ам дөрвөлжин цаас, цавуу, хайч, за тэгээ бусад өнгийн цаасаа ойрхон бэлдээд байж байгаарай. За, хамтдаа дугтуйгаа хийцгээе. За, хүүхдүүд та бүхэн ам дөрвөлжин цаасаа ширээн дээрээ ийм хэлбэрээр бэлдээ тавиарай. За, одоо өмнөх хичээл дээр мөн та бүхэнд заасан тэгш хэм гэсэн хичээлээ бодоод цаасаа тэнцүү нугалаарай. За, тэнцүү нугалахдаа энэ хоёр хушууг яг нийлүүлж барих юм бол цаас нь тэгшхэн болж нугалагдаж өгнө. За, ингээд арын маш сайн дараад өгөөрэй. За, хүүхдүүд эхний байдлаар мэндчилгээний маань эхний нугалаас. За, тэгвэл дараагийн нугалаас цаасаа дэлгэлээ. За, цаасаа дэлгэнгүүт цаас маань ийм нугалаас үүсэж байгаа. За, тэгвэл хүүхдүүд та бүхэн энэ нугалаасны энэ талын буланг яг энэ голын зураасан дээр аваачаад нөгөө талыг дараад өгье. За, тэгэхээр эхний хоёр дахь нугалаас ингэж гарч ирж байгаа. За, тэгвэл мөн нөгөө нугалсныхаа яг эсрэг тал руу нь харуулад мөн хоёр үзүүрийг нь нийлүүлж байгаад арыг дарлаа. За, гурав дахь нугалаас нөгөө цаас маань ийм болсон. Ийм нугалаас үүсэж байгаа. За, хүүхдүүд ээ үүссэн үү? За, тэгвэл одоо цаасаа ийм хэлбэрээр бариад одоо энэ булангаа нөгөө хоёр булантайгаа нийлүүлж өгнө. За, нийлүүллээ. За, тэгэнгүүт ингэж харагдах ёстой. За, одоо тэгвэл дөрөв дэх нуглаасаа харъя. Нөгөө нуглагдсан хэсгээ өөрийнхөө эсрэг талд гаргаад одоо нөгөө нуглаагүй нэг хушуу байгаа. Тэрийгээ одоо бүр дээш нь энэ хоёр үзүүрээсээ илүү гаргаад энэ дээд талын зураасан дээр авчирч нуглах юм шүү хүүхдүүд ээ. За, одоо ингэхээр нөгөө нуглагдаагүй байсан хушуу маань энэ дээр ирж байгаа. За, ингэж нуглаас маань харагдах ёстой. За, энэ нуглаасаа маш сайн ажиглаад аваарай хүүхдүүд ээ. За, бид цавууг хэзээ ашиглах вэ гэхээр одоо энэ маань ингээд тавихаар тэнийгээд байна. Одоо ингээд тэнийлэхгүйн тулд цавуугаараа энэ хоёрыгоо хоёр талд нь энэ хоёр дээрээ цавуугаа түрхэд наагаад өгч байгаа. За, бидний дугтуй ерөнхийдөө ингээд бэлэн боллоо. За, энэ дээр байгаа үзүүрийг хүүхдүүд та бүхэн буцаагаад энэ буланг нь ингээд нуглаад орхичиж болно. За, энэ маань яах вэ гэхээр одоо энэ дээрээс орж ирж байгаа энэ. За, ингээд бидний дугтуй бэлэн боллоо. За, хүүхдүүд та бүхэн энэ ард тал дээр дугтуйгаа чимэглэх боломжтой. За, хэрхэн яаж чимэглэдэг талаар багш нь маш амархан нэг цэцэг хийх арга зааж өгье. За, хамтдаа цэцэг хийхийн тулд хүүхдүүд та бүхэн энийг дагаж хийхгүй юм шүү. Зүгээр багшийгаа хийх явцыг зүгээр ажиглаад сайн хараад хичээлийн дараа гэрийнхэнтэйгээ хамт хийж үзээрэй. Багш нь зөвхөн аргыг нь л зааж өгнө. За, хүүхдүүд, багшийнх нь гарт жижиг ам дөрвөлжин цаас байна. За, тэгвэл ам дөрвөлжин цаасаараа цэцгээ хэрхэн хийдэг вэ гэхээр тэгш химээрээ нугаллаа. А мөн нугалаасаа дахиад яг өмнөх нугалаас шигээ тэгш химээрээ дахиад нэг нугалъя. За, хоёр дахь нугалаас, гурав дахь нугалаас мөн л саяны нугалаасын дагуу нугаллаа. За, ингээд гурав нугалаад хүүхдүүд та бүхэн битүү талаас нь барьж байгаад хайчаа бариад аюулгүй ажиллагааны дүрмээ санаад болгоомжтой ажиллаарай. За, багшийнх нь хайчилсан цэцэгний хайчилбар энэ байна. За, багшийнх нь байгаа өмнө байгаа цэцэг ийм дундаа нүхтэй харагдаж байна. Тэр нүхийг хэрхэн хийдэг вэ гэхээр энэ үзүүрийг нь хайчилчихдаг байна. За, одоо цэцгээ дэлгэж харъя. За, цэцгээ дэлгээд харахаар дундаа нүхтэй цэцэг байгаа. За, энэхүү цэцгээ бөмбөр болгоё гэж үзэх юм бол нэг энэ нугалаасын зураасын дагуу голоо хүртэл хайчиллаа. За, энэ маань ингээд салаад ирж байгаа. За, нэг дэлбэн дээр нь цавуу түрхлээ. Нөгөө дэлбээг авчраад давхарлаж наалаа. За, ингээд цэцэг маань бөмбөр цэцэг болж харагдах нь ээ. За, энэ мэтчлэн мэндчилгээгээ чимэж болох юм шүү хүүхдүүд ээ. За, мэндчилгээнийхээ дугтуйг ингэж чимээд мэндчилгээгээ хийгээд гэр бүлийнхэндээ, найз нөхөддөө, өөр багшдаа байж болно. Хэнд мэндчилгээ бичихийг хүсэж байгаа вэ гэдгээ та бүхэн бодоод одоо өөрсдөө мэндчилгээ бичиж үзье. За, хүүхдүүд та бүхэн дэлгэцэн дээр байгаа загварын дагуу мэндчилгээгээ бичээрэй. За, мэндчилгээгээ бичихдээ хэнд бичиж болох вэ гэдгийг хүүхдүүд та бүхэн өөрсдөө бодож бичнэ. А гэр бүл, найз нөхөд мөн багшдаа бичиж болно. За, хүүхдүүд та бүхэнд сануулхад гэрээсээ гарахдаа амны хаалтаа сайн зүүж гараа тогтмол угааж байхыг багш нь зөвлөж байна. За, ингээд хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа.